ихэнх хөгжлийн бэрхшээлтэй эцэг эхчүүд ээжүүд дандаа ганц бие идэм бил. Тэгээд амар хэцүү. Одоо ингээл асаргаатай хүүхдтэй бол ингээд хүүхдээ яг ингээд гэртээ байнгын харах шаардлага гарч иж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт давхар ажил хийх боломж байхгүй. Тэгээ хүүхдийг хараад авах хүн байхгүй. Тэгэнгүүт яг нөгөө халамжийн мөнгөөр амьдрах. Тэгэнгүүт халамжийн мөнгө хэцүү шүү дээ. Тэгээд ерөнхийдөө айгүй юм хэцүү байдалд орж байгаа. Тэгэд ерөнхийдөө мэдхгүй бүгд ингээд амар хэцүү гэж хайчдсан билээ. Одоо тэгээд мундаг яваа хүмүүс байгаа гэсэн ихэнх л ганц бие хийж үтв шүү дээ. Тэгээд чардааж байгаа. Яг тийм юмыг мэдэх хүмүүс л ойлгох байх. Гэтэ яг хэр баргийн хүн яриад ойлгохгүй хаа. Ер нь амар хэцүү юм байлээ. Тэгээд сэтгэлийн хүчээр л өстой давна гэдэг нь л баг та. Харин тийм. Тэгээ бодоо үзэхээр тэгээд эрэгтэй хүмүүс хог байгаа хэвчээ. Хүүхэд нь ингээ бэрхшээлтэй ингүүд хаяа явчих чинь тий. Амар сонио. Тэг мэдхгүй угийн тэгээд замд нь тийсэн ч мэдхгүй угийн цаашаа явсан ч тэгэж хайж явахаар хэмжээний хүн байсан юм болоо. Нэг тийм хайртай биш болоод хүүхэд гараад тэр нь тийм тэгээд мэдхгүй ер нь нэг тийм амар хайр майр биш болоод хайсан болов уу гэж бодсон шүү дээ. Хинч тийм хэцүү байдал хайртай хүнээ тэгээд үлдээг явах хэрэггүй. Хэрвээ үнэхээр хайртай байсан болов те хоёрын хоёр хүүхэдтэй тэгээд ингээд хідүүлж болно гэж дайрах байхгүй. Тэгэнгүүт зүгээр хит 80% хичээсэн бодол тэгээд за үгүй хайргуул байсан юм. Тэр л бах та. Soul Lab-ийн ерөнхий ивент тэтгэгч Derma Tester баталгаажсан дэлхийн хамгийн нэмгэн жив Baby Lab